Дөрвүүлээ зогсож байгаа. Ирэх байх аа гэсэн нэг л бодолтой байгаа. Тэгэл тэр өдрийнхөө төлөө л өдөр болгоныг л төлөөс хэрэгтэй, тэрийг боддог, орой унтахдаа ч боддог байх тэгэл. Энэхүү сайхан мэдрэмжийг өглөө босохдоо бодож, шөнө унтахдаа зүүдэлж, ганцхан энэ мэдрэмжийг авахын төлөө бас 15 жилийг зориулсан байна. Зорилго улсын наадам түрүүлэхгүй мөн үү? Тийм үү? За. Нэг сайхан одоо тэг ам гараач яах вэ? Гэхдээ энэ яг нь ер нь сайхан нартай өдөр те. Дөрвүүлээ зогсож байгаа. Тэр ирэх байх аа гэсэн нэг л бодолтой байгаа. Тэгэл тэр өдрийнхөө төлөө л өдөр болгоныг л төлөөс хэрэгтэй, тэрийг боддог, орой унтахдаа ч боддог байх тэгэл. нэг сайхан өдөр болохгүй зүйл гэж байхгүй хоо. Энэхүү сайхан мэдрэмжийг өглөө босохдоо бодож, шөнө унтахдаа зүүдэлж, ганцхан энэ мэдрэмжийг авахын төлөө бас 15 жилийг зориулсан байна. Тэгээд энэхүү амжилтанд хүргэсэн нийт тус тэмцээн хүмүүстээ болон миний багш Мөнхдуултаа багшдаа баярлалаа гэж хэлье. Тэгээ мөн чөлөөт эрхийн холбоо бас үүсгэсэн хүмүүст баярлалаа. Мөн Баянговь аймгийн засаг дарга Мөнхсайхан даргадаа баярлалаа. Тэргүүн богд бүгд хичээнэ бүх хамт олондоо бүгдөөр нь баярлалаа гэж хэлье. Тэгээ нийт тусалж тэмцсэн бүх хүмүүст нь бүгдөөр нь баярлалаа гэж хэлье.